Хүн төзөгчдийнхээ энэ өдрийн мэндийг айлтгая. За гүндүгээрээ нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаарыг та бүхэнд өргөн барьж байна. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочин Монгол улсын харцах Нямагийн Батцаа явралцсан ирсэн байна. За харцах нарын давтаа сайхан зүсэж байна. Сайхан зүсэж байна уу? Сайхан уу? За та бүхэн ажил өдрөө сайн байна. Нөө сайн байна. За харцах бэлтгэл сургуул сайн байна уу? Аа одоо сайн байна да. Барилдахгүй байж байгаа инжилээс бас ганцныг барилдаад ирэхээр ямар байд юм бэ өгчөөд ирнэ. 2 жил гарсан байх. Тэглээ тий. Дунд нэг хоёр барилдаа. Барилцсан нэгс тооцвол тий. За орд нутаг явбу. Холын дэртех ховдын зинхэр хязгаараар зуншлаг сайхан гинэ. Манай нутаг зуншлаг сайхан байгаа гэсэн. Би орд явж чадаагүй. Ерөнхийдөө 6 сар ихэр нэг галдах өмнө явж ирнэ. Аа. Ховд аймгийн Жандбан сум гэдэг ч одоо ер нь яг ямар ястан зөнхөлсөн сум байна. Халахуд холдуу байна. Ер нь ховд аймаг чих олон ястантай. Таны төрж үссэн газар ер нь нутгийн зон олон ямархан хүмүүс голчлон амьдран суудаг юм газар уу? Тий, ховд аймаг 16-аас 16 ястантай тий. Манай ховд аймагт байгаа 3 халахсан нэг нь ховд аймаг Чанаус, Цэцэг, Дарив гэж 3 халахсан бий. Тэрний нэг нь бол Чанаус. Яг одоо миний дээд өвгөр хөх бол би бол Торгууд хүн. Ховд аймгийн Болгон сумын гаралтай. Манай ээж хоёр вангийн Торгууд. Тэгэд социализм үед одоо манай аав шин зам нэгдэлд ирж. Манай ээж одоо Ховд аймгийн Чанаус сумын цэцэрлэгийн хэмчээр ирснээс 5 хүүхэдэнд энэ төрж өсөд. Одоо нэг ясна доо Торгууд хүмүүстлөө халахд төрсөн. Тийм л хүн баг халахчууд одоо. Одоо манай Торгуудуудын түүхэл бас эмгэнэлтэй гашуун адал явдалтай хариун түүхтэй болсоо тийм ээ. Хаваасын ижил мөрөн хүртэл нүүж яваад тэндээсээ буцаж наашаа хурж ирэх гэж яваад бас их зовлон бэрхшээлийг туулж хурж ирсэн ийм улсууд. Таны одоо яг тэр дээд үеийг ярих юм бол тэр 1771 оны Торгуудын их нүдэлт ирсэн улсууд байх гээд байна. Энэ хүмүүс монголчууд бас ингэж л яриад байгаа юм л да. Өөрөө ч бас ярьч л ирсэн хүмүүс шээх байхгүй. Бид явж ирсэн хүмүүс аа. Тийм, яваад ирсэн тийм. Биднес бол явж чад эргэж нутагтаа ирсэн дургууд. Дургууд нутагтаа л эргэж ирсэн тийм ээ. А үлдсэн нь бол одоо Халимиг улсад одоо байгаа шүү дээ. Тийм. Ер нь одоо тэгээ та нар тэр наад тийшээ одоо дургуудууд тэнд байгаа дургуудууд энэ тхийн дургуудууд энэ Шинжааны дургуудууд гээд одоо энэ хоорондоо ер нь холбоос үлбээ уулзаж уучрах энэ одоо үндэсний юм наадам уулзалт цуглаан хийх имерхүү имер нь хэр байдаг вэ? Тийм энэ одоо жан одоо ховдын Холгон сумынхын нэг жангар гэж наадам хийдэг болсон. Аа. Тэ, тэрнээс одоо хятад нэг хилээ таслахта 48 цагийн дотор гараараа гэж тасалсан юм билэн шүү дээ. Аа. Тэр нэг ингээл хил хуваацсан. Цаанаа үлдсэн. Жохон алс нутгалж исэн гууд нь цаанаа үлдсэн. Мал хурнараа хурааж чадаагүй тэр үед ч одоо хөрөнгө мөнгө байхгүй зур мал амрал гэж юм байсан билэн шүү дээ одоо тий. Хошио ноён гэдэг шиг ингээл тасалсан да 48 цагийн дотор. Яг тэгэл ахトゥ хоёр тэгэл авга хөөхт хоёр салаа үлдчихсэн гэж. Тэр нь бол цаадаа үлдсэн нь бол ижил юм юу шинжаа уугартаа үлдсэн торгуудууд. Төмөсөлд торгууд хүн гэх юм бол одоо яг үүндээ ховд аймгийн Болгон сум бас гаралтай. Нэг нь хил хуваагдаад цаана үлдсэн. А нэг нь болохоор нүүж ирээд янууж яваад усаж ирэхдээ үлдсэн тийм л хүмүүс юм байна. Ингээд л тарж утар суусан болсод байж. Тарж утар дэлхийгээр тарсан хүмүүс байна. За тэгээд энэ одоо торгууд зоны дотроос бол одоо тодорч гарч ирсэн сайн. Сайхан яваа бүхчүүдийн нэг нь бол одоо та байна. Та бол яг булган сумдаа төрөөгүй ч гэсэн ховд аймгийн Жандбан сум гэж одоо бас Монгол өхийн өлгий усан сайхан газар төрж. Тэгээ тэр одоо энэ сайхан газар оронд төрсөн аавын хөө ер нь одоо бүхэн замд хэрхэн хөтлөгдөж орж байсан юм. Би одоо бага өсвөр наснаасаа хэлж өндөө барилдсан. Тэ. Яг оо би бас хосолтой ижил уран урны дунд төрсөн. Тэр бол сайхан газрын дэважин шиг нутаг. Алтаангаа нээсэн тий. Устаа бол устаа, уултаа бол уултаа, говьтаа бол говьтаа, талтаа бол талтаа тий. Тэр миний төрчсөн нутгал өндөг нутг. Гэтэ би бол одоо ховдл хөх, тэр сум, эн сум гих хэрэгөө. Би Монголын хөх гэдэгтэй адилхан ховдын чандамнараа өгүүлж. Тэнд бас найз нөхөд үетгийнхэнтэй бас мөр юу дээлийн мөр анзалж тэндээс л бүх болсон юм. Тэ. Таны аав өөрө барилддаг. Манай барилддаг. Анхны цол одоо сумын наачин болж байсан билүү 16 настай байхад. 16 настай би Алтан Дээлийн хөндөгийг Ховд аймгийн Зэрэг суманд. Аа.
сумын хүчин зал авсан. Жохо хөхтөөсөө аврах боцгийг одоо тэр үед нууцсаа хулгайлж аваад очоо байралтай сумын хүчин болж байсан. Тэ. Аймгийн зан, аймгийн арслан гэд энэ цолуудаас бол одоо тэгээд ер нь Монгол наадмын дэвжинд Ямагийн Бутцаа яа гэдэг залуу тодорч эхэлсэн дээ тийм ээ. Тэгээ 2005 онд аймгийн зан цол авсан. Эндээс одоо театр бол юм дөрч багш маань энэ гавьяат нисгч ирүүлтийн кабинт суулгаад нэг юу болчихлоо онгоцонд. Аа за. Одоогөр энэ одоо буруул юм ярих байхдаа туулаачлал явуулж илээ би тий. Аа. Суудалд өрцөн. За Авд аймгийн энэ жилийн одоо бүхий наадмын бүхий тий. Төрөө бүхийг чи явж явж байгаа шүү. Юу ирүүлтэхээ. Тэр хүн бас бүхтэх дуртай. Тэгээд та энэ хүүхдийг аваа яваач гэсээр байна. Би тэнийг өглөө очиж. Тэгэл хаа намайг суулгаж явал явсан юм. Чинь аваараа нэг хоёр сандлаа битгий тэр чинь суулгадгүй. Тэгэл энэний нэг дээр суулгаад аваа явжсэн. Тэр үед ч одоо 3 цаг гар нисдэггүй л нь шүү дээ. Одоо бол ховд өнөө цаг 40 минут. 3 цаг гар нисээл. Тэр үед бол багшаа бас бодчихсон шүү. Тийм юм одоо аймгийн том цолтой хүмүүс явж идэг би нэг сумын цаа яаж одоо аймаг төрөх юм гэж бодоод авчихсан яа харахгүй үзүүт хөндлөлтсөн тий газар. Аймгийн арслан цолыг. Аймгийн арслан цолыг би Дархан уул аймгийн 45 жилийн аваар бас л тунж явсаар бол авсан. Хин хинтээ барилжсэн одоо яа? Би 3 дээр 2 дээр би асарыг давж ирсэн юм лав. 3 дээр энэ завхны бацаагаа авах дээр тунж ирсэн. Ишчэнцэнгийн бацаа. Аймгийн заа. Тэгэд би тэр хамгийн сүүлд үлдээл би даваал. Дөрөв дээр одоо энэ Бомбаяр зааны хөргөн. Цэдэндэн бахта. Тэр үед сайхаас л байсан ба цэдэндэн баслан гэдэг. Овсэн. Тэр хүнтэй барилдаад. Тэгэд тав дээр ад гэрэлтэй тунаад. Аа. Дургаа дээр би Бацрэг заа би насан дэлгэр цог өөр бид төр үлдээ цог. Бацрэг ханадаг аваад. Аа. Тэгээ цог өөрөөр хаслан болсон. Би бас нэг ингэдэ улсын цолонд хүрэх хэмжээний бүх юм байшгүй гэж өөртөө бас нэг жоохон сэтгэл орж өөрийгөө мэдэрч эхэлсэн үе юу хэдэнээс вэ? Би ч аймгийн заа усд барилж эхэлсэн шүү дээ. Аа. Аймгийн заа багтаа өсгөөр заанд нэг хоёр төр унсан. Тэгэл тэрэж жараа жил бас нэг гурван болтлал дөрөв дээр магалж автунаал. Тэгэл ер нь эхлээч чи бол усан цал ойрхон санагдгүй сүулдэ ч бас нэг 2-3 тавиулаад ирэхээр жоохон бас нэг болгоомжтой барилдахгүй болохгүй байх шүү гэдэг ойлгож ирсэн шүү. Хэдэн жил усад барилдж байж усан? 4 жил барилдсан. Аа. Нэг 4 жил барилдтал усан гэж байна. 5 онд барилдж эхлээд 9 онд 5 Аа. 5 6 7 8 онд унаал. Аа. 9 онд ачаа. Тэгээ ер нь энэ хугацаанд яг начин болох хүртэл чинь бас заал танхимын барилдаануудад төрүүлсэн, үзүүрлэлсэн, шүвгэрсэн. Бас амжилт бол чамгүй болсон байсан баг тийм ээ. Ер нь ингээд улсын цолонд хүн ингээд нэрлэгдээд эхлэхээр ер нь таварт ороод эхлэхээр энэ ямар байд юм бэ? Том сэтгэл зүв шүү дээ. Ер нь тэгээл нэг бүх сонин гэж гараал таварт байгаа бүхчүүд гээл нэг 7 8 хүнийл нэрлдэг байлээ шин. Аа. Тэнд донд чинь бас ингээд нэр яваад ихэрч бас за одоос болох гэж байгаа ч юм болоо яах ч үлээ гээл бас л их л дарамт шүү дээ тий. Аа. Тэ бол бас л аймгийн аслангуудын бас энэ тулаггүй шин зам нарыг бидний сус туулаад ирсэн шүү дээ. Бас бие байрн тэгэл бас энэ чинь нөгөө үүрэг хариуцлага бэлтгэл дээр хүртэл тэгэл ямар байх вэ жигцээ гээл тий. Ах нарын өвгөн дорн. Одоо ингээл нэг хүмүүс бас бодоод хэдэв шүү. Аа. Шууд нэг аймгийн аслан болчихвол усан ач болчих гол тий. Аа. Тэр чинь бас л тэр хоёрын хооронд чи бас л олон даваа штэ. Төрийн наадам бас тэгээд энэ 121 аймгийн тэр сайхан шилдэгүүд 512 хүн бүхээр элж ирэх гэдэг бол бас л явцтай шүү юм. Одоо яг шилдэг гэсэн хэдэн цугалцсан үзчих чинь тэр дотроос гарч ирнэ гэдэг бол тийм ээ. Саврын хүмүүс л гарч ирнэ шүү дээ. Аа. Үнэхээр сайхан бүхчүүд байд юм аа. Сайхан байдаг ч юм одоо ч байна. Тэгэл бас л авч чадахгүй үлдсэн манай нүгийн залуучууд байна шүү дээ.
Тэгэхээр энэ улсын цол гэдэг ерэн зүгээр нэг чадалтайд нь шээ хувьтайд нь ирдэг юм бол гэж отов үзэгчийн хувьд л би боддөг шин. Аа бас тэр бас үнэ өртөө ах шүү. Ер нь хүн бас нэг аягны хэмжээ гэдэг шиг. Аа. За бас тэгээд аваагүй үдийгээч бас тэгж байгаа ч юм бас тий. Гэтэл ер нь бас нэг авах хэмжээний цайхан барилчаад аслан цолроо дуусчихсан хүмүүс бас их олон баримсалтай. Баримсалтай бас үеийн бүхчүүд дотроос манай үеийн бүхчүүд дотроос ч тийм сайхан залуучууд бай. Аа. Манай Дарамтын Бацрэг гээд миний сайхан найз байна. Аа. Тийм Ивэржийн Бацрэг гээд. Үнэхээр сайхан аслан. Тэр мөн тэгэл одоо сайн надаас бол амар их болох л үл би бас нилээл бас өрсөлдөвчлээс би тэр. Аа. Тэгэл доор ихнэрэн дортроо нэг ажлын шаардлага болол тэгэл утгаргаа явцсан тэгэл барилтаа хүм шүү дээ. Тэр мичлэнгээр үлдсэн ус байгаа шин. 2008 оны намр үйлөө одоо хөдөө аж ахуйн их сургуулийн 50 жилийн ой гэж одоо том барилдаан болоод тэрэнд одоо таны нэг амгийн арслан цолтоод төрүүлсэн нэг дуйлантай барилдааны бичлэг одоо ч гэсэн сошиал дээр яваад л байт. Тэр барилдааныг нэг дурсааш та. Тий. Хөдөөнөөс ирээд нэг 2 он жисэн юм аа гэж нэг намр асий. 9 сард байсан юм аа. Аа. Тийсэн зэрэг нэг Тэмч бодлого орж ирээ барилдсан. Яг тэр жил энэ үндэсний үхэ болгоо юм уу? Тэргүй магалж бит тэр маргацсан жил байсан байхгүй. Аа. Энэ төрийн наадамд маргасан шүү дээ бит тэр чинь нэг. Яалаад вэ? Аа, бид дөрөвдөр таард. Аа. Тэгээ явж очоо барьцсан гоор болдог. Тэгээд энэ үндэсний үхэ холбооноос дөрөвд байгаа шүү дээ. Би барьц сонгосон болвол хай нунлаа гэж үзвэл чи сонгох хэрэгтэй байхгүй. Эсрэг талаар сонгоно гэсэн дөрөвтэй байгаад байдаг. Аа. Тэг магал барьцсан гэсэн баг. Сонж юу. Тэг магалж юу сонгоод магалж юу доогор гуйн ороод унцдаг байхгүй. Аа. Мордхоор би хутгаад эргээд ингээд яг дээр нь унцдаг байхгүй. Тэгэд бас нэг тэрхүү орон бас нэг давж ялгын үзлэгэд нэг юм явагцсан л та. Аа. Тэрийг одоо нуугаад байх. Шүлтэн дээр үл. Тий. Талигаж өнгөнгүй ашиг шээ. Аа, нутгийн юм хөө. Тий, харцаг. Тэг өө өгш мэн нэг ирэл тэгээ тэр хүн нэг одоо яачих вэ? Магалж явсан талаас нь болно л гэсэн. Уул нь бол босч ирээ та барих хэрэгтэй байсан шүү дээ. Тий, би нөгөө энэ чинь дөрмөө барилдаг нэг шар ном байдаг гэсэн. Одоо ч байгаа шүү дээ. Дөрм чи юм байж шүү дээ. Уншаач тэр хаас. Нэг засуул нь миний ажилд байсан. Дөрм бариад байдаг. Хайн үстэй хайн. Заа чи дөрм байж шүү дээ. Нэгсэн чинь энэ гээд зис тэгэл. Талигаш тэгээд сонгоол хэлдэг. Яг сонгоцсон юм байна. Тэгээ та гүрэж болтго юм уу? Юу гэсэн үг ин дөрмээрээ явъя. Хаснаас нэгэл одоо тэргүй юу ч нэг аймаг аслан жасагчих юм болов уу бас бүлтгэнэ. Аа тий одоо тий мэдтгэв л гайлт. Тэгээд нэг тэр наад нь тэгээ дуусчихдаг байхгүй. Аа. Нилийн бас бэлтгэлч тажиг байсан. Намар өрөө 9 сард төрөөд гэсэн чи. Маш их төрүүлэн чи гэж боддог ус яагаад өрлчээд байгаас. Яг аргагүй магадгүй тэгээд өдрөд таард юм шүү. Аа. Өөрөд бичлэгж байгаа л дээ. Нэг аваа чонгодч яаж тавьсан санал дээр тавьчихдээ. Юу. Тэгэхээр нөхөр хүн бацаа дуудчих шин голоос. Ороод ороод ахиад үзье. Хөлийн үсгийг холдожээ. Одоо энэ хадаа мадаа гэдэг одоо засуул ах байсан. Аа. Гэхдээ чим галзуу юм шүү. Үе авах хөт тээ. Ороод өнөөд ч одоо нэг зуны нэг өнөг тийм явчээ. Юунаас гарахгүй шүү. Тас ирсэн. Тий. Арилж өгөхгүй гараа. Хараа юм чинь тэрийг чинь нэг заавуулж гэнэ бас нэг тавьж өгчээж бас нэ. Тэнийг юмж хатдаг чинь бас нэг жоохон ч гэсэн агарах гээд байна шин. Аа. Тэгээ нааш ороод тэр. Тэгээ нэг хоёр тавьж өгөөд. Тэгээ тэр их чирээ яваад. Аа. Төрүүлчихдэг байхгүй. Тэр ирээд би нэг мүкватрас л тавилт хийдэг байхгүй. Аа з. Тий. Тэг мөөг их тийг тэр хийдэг ингээд сэжиж иргээд төшөлдөг юм шиг мөөг их надаа зааж өгсөн байх. Аа за. Кватраслаа өтер аврагдар таарад. За миний дээр ингүүл чи ганц хоёр илүү их аян шүү. Чиний мөхин дээр нэг юм байна гэдэгсэн. Хаг суусан байх гэж. Хаг суултээ. Суганд нэргээд хөл авах гэж байгаа нэг эргэж өчлөө шахаад. Дөрөв дүлдээ таардаг байхгүй. Аа. 8 дүлдээ улан барийг хаяд. Дөрөв дүлдээ мөөг ихтэй таахгүй. Яг рефлексээр нөгөө нь ороод ирэхгүй. Пат гэж хийгээд. Өөр дээр нь. Мөө их унчлаа. Аа. Тэгээд мөөг их наа юунаас хааныг санал байгаа шүү дээ. Санал дээр ингээд сууч амар ууртаа сууч. Би нэг төгтөөр давааны борс гаад ирсэн мөнгө их ача сууцсан байна шүү дээ. Аа. Ашиж хэлгээ. Яах вэ гэсэн чинь.
хүн зааж өгсөн мөнгө хүнд нь хийдэм үү хэлэж чинь. Тэгээд яг тэний заасан ороод ирлээ шүү. Би ч юм дахиж мих заахгүй. Тэр хүн амар тийм гомдолтой баг. Нөгөө урд өдр нэрэд бас нэг бас дээшээ барилдах гэж байгаа бүхгүй тий. Наад ингээд зааж өгдөг байхгүй. Ингээд миний эргээд яг ингээд энэ дэр эргэж ичлээ. Син чи яг тэр барилдаан дээр яг нөгөө мих чи ороод өгдөг шүү. Барьцтайгаа. Тэр нөгөө тас л хийчихгүй. Сүүгээр тэр хийгээд бод энэ ингээд гэдгээс оцсон. Өөрөд ирлээ. Хаваарч өгсөн. Шинэ ам одоо заасан хүнд михийн өөрт нь хийдэг гэж чамд ямар муухай өгдөг чиг. Тэрнээс хойш тэдний чи яг одоо нэг хилж л байгаа болох чинь наргаа л дээ тий. Дотроо бол бас нэг заасан юм сураад авсан байгаа чи баяртай л байсан гэж. Баяртай л байсан. Тэгэл би бас нэг олон тэргүүр олон бүх хайсан мөнгө тарах юм хэ. Аа. Тий. Шүгэн дөрвдөр мөнгө тарахслан хайсан байдаг үлээ тий. Тэгээ үзүр түрүүнд мөнгөн цоож гарцыг мөн яг тэгээ хайцсан. Үгүй нэг би зөв сэвж иргэ хайцсан юм. Аа. Тий. Яг хөлтөн суугаад эргэцсэн суунд нь. Аа. Тэгээ нэг төрүүлчихсэн. Тэгээ л хэрнээс очно та одоо мөнгө мөнгө тарах чи. Наттай дарахаа л. Бацаа юу их цааш хөхгүй. Бацаа над дээр буцаа хийчтэй л гэдэг. Тэр ч гэдэг. Нэргээл байх л та тийм. Тэгээд магалжуу заантаа тэгж нэг барилдаж давж дотор онголгож аваад одоо үл юм боддгоо үстэй та. Тэр ер нь гэхдээ нэг тийм би нэг хүнд нэг шаарлахад идэгч бас бүх биш. Яг тэр төрний наад хүнд яхаар хүнийг хитцээ учраас нэг тэр хүү орно л юм шүү. Тэгвэл одоо маглах тэр орно тийм байдгүй шүү. Ахаа хичээгээл. Ер нь бол мөхчүүдийн тэмцэл бол яг тэр сайхан цэнгэлтэн үл юм аван дэмжээн дээрэл дуусна шүү дээ. Энэ нь нодордогч хүмүүс байдаг шүү дээ. Тий. Гарч ирэл мөхчүүд цахах хэрэгжээ л юм шүү. Тэр яг одоо орон дээр жоохон тэмцлийн хэлбэр юм байгаа шүү дээ. Дэлхийд ч тийм байгаа шүү дээ. Тий. Хүмүүс бол тэрийг нэг тийм мушаан зэнгэддэг тийм бүх бол Монголд байхгүй шүү дээ. Ер нь зүгээр 2009 оны наадмын бэлтгэлээ та хаана базааж яаж ирэн одоо тэр начин цолонд зүтгэх тэр өөрөө өөрийгөө бэлтжив. Та миний бэлтгэгч гэж байх үү те намайг хүмүүс л бэлтжилээс болохоос шүү. Сүүлд 9 онд байж гал одоо энэ сайхан багш нарынхаа ах нарынхаа тэгэл заа зөвснөр л бэлтгэл сургалтаа хийгээл. Гэтэ би ер нь бас нөгөө бустай өштэй бодвол ер нь л яг нэг тайван дүүрэн шүү. Нат болж исэн чинь нэг тийм байдгүй энд энэ очиод унтчихлээд. Энэ бас нэг сэтгэл зүй бас өндөрч гэдэг юм уу бас тийм нэг одоо хариуцлагаас ч одоо юу гэдэг ч юм уу нэг тайванд л хүн шүү дээ нэг гэдэг. Алуун нэрвтэй дээ. А ихтэй бол ер нь хүүхд хүүхдэд барилдах юм бол харин нөрг болчих шиг тийм биш. Тий. Тий. Манай нэг байд чинь нэг нодл нэг энэ Мумбайр цааны нэг алдартын гинэ улсын авар болоод нэрвэжтэй. Гэхдээ тэгсэн нэг оройн нэг бас ээж нь бас нэг айдлж байдлж авчирал миний нэг жижигсэн талба танаад барайл өмсгөл маргаашд барилт нэгсэн чи би ч одоо төрийн наадд барилтах гэдэг юм гийгэлцээд ирнэ юм бол юм бэл. Тэгээ өөрөө бол барилтахд бол нэгтгэждэг. Хүү ер нь барилтж байна одоо. Гэхдээ бас яг угаас нэг гар зурулчлах шүү. Аа. Манай бүхчүүд ер нь тэгтээ хүүхдүүдээ бас их бүх болгоё гэж шамдахгүй байна уу яг одоогийн нөхцөлд бол. Тэгтээ одоо нийгмийн хариуцлага гэдэг шиг одоо юу шүү дээ. Энэ одоо энэ нэвтрүүлгээс ч ясчи. Энэ нэг муха хард допин гэдэг муха заван зүйл байхгүй. Дэлхийн спорт шиг цэвэр байх юм бол спорт руу хүүхдээ энэ үндэсний спорт хүүхдээ бол оролмоор. Спортод одоо байгаа шиг ингээд нэгийн өршөөгөл нэгийн ингээл 8 жил 10 жилээр асал ээжл бос ингээд ахトゥ амрагсад ингээд тий ар талараа яваад идвэл хөхтөө орол оролморг байна. Тэгэхээр боловсролтой гадаад тий том дэлхийн юм одоо дэвжинд үзээгээд арай өөр төрөл сонгомоор байна. Гэхдээ би Монгол хүн учраас би энэ одоо би бол өөрөө бол одоо ямарваа нэг Одоо энэ 93-ийн наадмын нэгийг бас төлөөлж байгаа өв тэгч гэж боддог шүү дээ. Тийм учраас тэрийг ирээдүйд очдог өвлөөх юм үүрэг байх юм шүү дээ. Миний үүрэг байхгүй юу? Одоо миний одоо энэ урд цагийн бөхчүүдийг ингээд ихэд улсын тэр суманд нэг улсын тийм цолтой хөөрөх чинь нэг нэгэд хөлтөн хөлөр хүлгүн мүлхэж гисэн тэр зааланд очиж л үздэг байлээ шүү дээ. Одоо ч хөдөөд яг тэрний яг байна. Одоо тэр энэ сайхан нэвтрүүлэг одоо шүмжлээд багтах хэрэгцээ. Баяах хоёлаа бас
цаг үеийн байгаа байдлыг ямар худлаа юм ярих гэж байгаа вэ? Гүндэг үл ярьчих тийм ээ. 3 нэг сайхан одоо нэг чүрүүсэн 3 бацаа гарч ирэл нөө наадам гэл Монгол төрийн наадмыг 2 дахь удаа зогсоочлоо шүү дээ. Бүхэл бүтэн 100 жилийн ой гэх тийм ээ. 100 жилийн ой 2 нэг зүгээр ясан хэдэг шиг 2 бацаа гарч ирэл одоо муу гар хэлчих. Аа тийм. Тэр ийм бас эх хүний ийм тавгаа юусан бийтийн юм гарч ирээд бас бичсэн бол өөрөө. Үндэн тэлэгээ бүкснийхээ талдаа яа ч ороодсон тээ. Тийм одоо бүкснийхээ тал гаргасан банд нар гарч ирэл нөө наадам гээл би энэ дээр балуустраар бичээл Монгол төрийн наадмыг 100 жилиг хоошлуулж чадлаа шүү дээ. Харамсалтай. Харамсалтай. Монгол төр юунаас агаад байгаа юм? Тэр 3 бандаас агаад байгаа юм. Энд чинь бидний одоо бидэнд үлдсэн ганцхан үндэсний спорт бол 93 наадам шүү дээ. Бидний задгаа талбад цаг юунд барилддагэрэл биднес чинь онцлог болоод байгаа шүү дээ. Тэ шүү дээ. Монгол мөр одоо 30 км уралдаж, гадаад мөр 10 км уралдаж байна. Гадаад мөрийг бол 30 настай хүмүүндэг, Монгол мөрийг бол 4 настай хөлтөл үндэг шүү дээ. Биднес энүүгээр л баатарлаг ирэх хүмүүс байхгүй. Биднес өөр хүмүүс шүү дээ. Энэ л бидний онцлогийг дэлхийд харуулж байгаа юм байхгүй юу? Тэ? Аа. Тэгэхээр биднес дэлхийд энэ өнөөдөр яагаад энэ ковид үе тэгвэл суумаа зогсохгүй явж байгаа? Тэр эзэн хаан үндэсний спортыг ар түмэндээ бас тийм одоо өвчин зовлонтой байх ч гэсэн сэтгэлийн дэм үзүүлээ те. Чи гэртээ суугаад манай ахыгаа уралж чинь те. Манай одоо тэр хэм барилж чинь нэг харуулж чадчих шүү дээ. Бас нэг хэдэн годны байна нэрээр шоглуулахгүйгээр дээдлээд аваад үлдчихвэр л юм байх. Дээдлээд авч үлдэхтэй дотор нь бас хар муха одоо тэр тарай бэлтгэлгүй юм Монгол хүн цэвэр сайхнаар тий цэвэр сайхнаар Монгол ир хүн и таваа гайхуулж барилддаг шиг Монгол мөр монголоор оролддог шиг тийм биз дээ тэргээр л баймир юм байна. Миний л бодол шүү гэдэг. Буруу ярьж болно. Хүмүүний л бодол тийм ээ. Хүмүүний өөрийн гэсэн бодолтой л байна шүү дээ. Буруу зөвийг үзэгчэд өөр өөрийнхөө тоогоо шүү дээ. Аа. Нэгэнтээ одоо ингээд допинг ийм арга асуудалтай юм ярьсних хоёлын нэг үсээ ярьчих. Ер нь сүүлийн үед энэ цаг үеийн асуудал дээр бол нилээ хурцтмал дуугарч байгаа. Цөөхөн идэх бүхчүүдийн нэг нь байна тийм ээ. Одоо санжаа аврах гонжих томгар гэдэг ханга харцаг одоо таарна гэдэг. Ингээд хэдэн хүн допингийг үл эсэргүүцээд үзэл бодлоо илэрхийлээд ингээд явж байна. Ингээд явхаар өөрсдөө мөн адил захуун дийлэхгүй болохоор эднэр инглээ. Дийлэхгүй үнэ хавшиж хайхаж гаргаж хайх гэлээ. Нийгэмд буцаад ад шоу үзэгдэх маягтай болоод эхэлж байна. Зарим хэсэг үлээх хүмүүс. Ер нь бол тийм. Өөрөө гэсэн өөригөө бас би энэ интернетэд ч юм уу тий. Аа. Өөрөө дүүлэх гэж бас ингэж юм хийгээд байгаа юм биш. Монголын үндэсний өхөө олон хүмүүсийн ихий хийсэн. Тэд нэр хоёрхан зүйл яригдсан. Маргаантай зүйл гарсан. Дотроос бүх одоо сонгоё гэдэг. Ямар нэг сонгуул арчилсан хэлбэрээр байдаг тийм ээ. Тэгэхээр менежментийн баг оруулаад гаднаас хүн оруулъя. Энэ завсрал гавья гэсэн миний юун дээр үндэсний өхөө албад 5 минутын завсрал өгсөн, 10 минутын завсрал өгсөн. А биднес болохоор бол 7 өдрийн завсрал гавья л гэж үцгэжсэн. Аа зөв. Тий. Тэгж яваад одоо чамаг ч юм уу чи орж иж болно шүү дээ. Одоо Монголын үндэсний бүхэн холбоос Монголын олимпийн ороо тийм үстэ. Аа. Одоо мөсөд дарга тодруллаа. Тэгээд энэ залуучууд ч сайхан сайхан би ийм ийм ажил хийнэ гэдэг анкета өгөөд өрсөлдөд болж штий. Аа. Тэгэхэд одоо хөлийн цус гарын даа гэсэн нэрийн дор ингээл 80-90 бүх оролж ирчихэл 80-90 бүх хөшгөө оролж ирчихсэн. Монголын үндэсний бүхэн холбоо бол яг үндэ бүхэн холбоо тэргүүнээ сонгоно гэхэл ядаж бүхчүүд нь 80% байх хэрэгтэй байхгүй юу? Аа. Тэрийг бол ерөөс тэр баримтлаагүй. Тэс үлдэ магалж өг тэргүүнтэйгээ тэгээд ингээл гарсан да. Ер нь бол тэр санжаа авраг болоод таны хилээд байгаа зүйл бол үнэн шүү дээ тийм ээ. Тэр чинь урдчлаад
тэргүүн гэдэг чинь сонгуульт ажил байна. Сонгуульт ажлыг сонгох гэж байгаа хүмүүс чинь хүнээ хүмүүс чинь за энэ тэргүүн болвол юу хийх юм? Яаж одоо Монгол өхий сайн сайхан болгохыг гэдэг тэр адгийн наазахын тэр өөрийнх нь бодлого зорилт тэр цаасан дээр буулгасан мөрийн хөтөлбөр байдаг юм бол тэрнтэй танилцаад а за энэ хідэн хүн дотроос ч одоо энэ нь арай илүү юм хийх гэж байгаа юм байшгүй гэж уулан сонгох ёстой баймаар юм тийм ээ. Одоо бид нүс яриад байгаа яриа мэрэ одоо тэр санал төвшүүлээд байгаа санал манлыг яриас оруулаагүй шүү дээ. Өөрөөсөө хуулийн төслөө авчирээд хуулийн төслийг Канадад өгчөөчээ. Хуулийн төслийг чи ихлэд уншчиа. Танаас ямар хуулийн төсөл оруулаад байгаа юм бэ? Өөрчлөлт чи уншиг. Ерөөсөө тийм байхгүй самбар дээр засна гэдэг. Ерөөсөө хуулийн төслийг самбар дээр засдаг тийм хуульч байхгүй шүү дээ. Тэг яг зохион байгуулалт л хийж лээ л дээ. Тэгтээ ер нь бол Монголын үндэсний бүх хамгийн сайн сайхан байж Монголын бүхчүүдийн амьдрал ахвь хүндлэл хаа хүрэх вэ гэдэг л бүхий холбооны зүйл болж байгаа шүү дээ. За допингийн талаар бол би олон дуурч байгаа гоо. Тий. Одоо чи арахтерч шүү дээ. Монгол өхрийг хамгийн муха болгож шүү дээ тий. Одоо ингээ нэг бүх хүн ингээ нэг сайхан байдаг байлдаг. Одоо бүр сүлд шимж шиг болж шүү дээ. Допингийн яриа л ингээл Монгол одоо өндөр дээд цалтаа хүмүүс энэ өөрсдөө орж наадам зогсоогоо ч болохгүй асуудал байхгүй. Хариуцлага үрэх хэвээр хариуцлага онцлох хэвээр тийм л юм байна. Одоо допингтой холбоотой алдарт 38 хүний нэр төрөл авлигатай тэмцэх газрын одоо халбагд халбан тушаалтан хариуцлагатай хүн мэдэгдсэн тийм ээ Монголын ард хүмүүнд. Одоо 38 хүн шалгагдчих байна аа гэд. Тэгээ тэрийг одоо бүгчүүд сонсоод энэ нэр усыг зарлаач бариач болол хэвлэлийн урал мурал хийгээл ингээ хэдэн жил усаар байтал сая энэ авар тэрнийг одоо бүр эцэслэн хаалаа гэдэг тэр прокурорын бичиг ин бүхэн албанд ирсэн болтой юм байна. Энэ талаар дахиж одоо ярихгүй аа гэд. Охирчгүй гэж байна. Тий. Тэгэд энэ дээр одоо хүмүүс ингээл дандаа төрөө зүрийн бүхчүүд гинэ гээл ингээл янз янзын хүн хүний таамаг маамаг дэвшүүлээд яваад байдаг. Тэгээ одоо сүүлийн үед ч яг тэр сошиал дээгүүр одоо таны тэр клуб хауст ярьсан нэг яриа яваад баг. Би бол тэрийг харсан. Тэр гайхмаар юм байлээ мэлээ гэд. Тийм утгатай. Та тэр 38 хүний нэрийг яаж олж харсан? За би бол нэг тал ахсан харах нь харсан. Тэгтээ бол сэтгүүлч хүнд байсан. Тэр нэрсэн үү? Тэг яг тийм альбан тамга мамгатай одоо яг солонгосоос ирсэн тэр. Гөөгөө. Тэр солонгосоос ирсэн ирээгүүдээ тийм цаас бол биш. Аа за. Тэгтээ тэр авиглалтаа тэмцэх газрын нөхөр мэдээл хийсэн. Тий. 38 их ялгаж байгаа гэдэг. За тэгтээ нэг нөхөр биднийс үзүүлсэн мэт. Сэтгүүлч үү? Сэтгүүлч. Аа. Би тэрийг л ярьсан. Аа. Тэ нийгэмд зарлахгүй байгаа юмыг тэр сэтгүүлч яаж олж авсан юм бэ? Тэр сэтгүүлчтэй яагаад өөр олон нийтэд бас зарлахгүй байгаа юм? Тэр би тэр одоо бол баян хэлж байгаа. За би тэр зарж чадахгүй л өгчихөө. Аа. Яг үндэ болоо штэ. Тэр сэтгүүлч байна уу? Би байна уу? 38 бүхөө аа тэгээ зарлаад хэвлийн баг урал хийцэн архивтэй штэ. Үнэмсд. Тэ тэрийг одоо алга болгочихвол Монголын үндэсний өх нь хурал болохоор одоо нэг хохирчгүй хэрэг хаацаан гэдэг юм өөртөө яриад эхлээд үндэсний өх холбооны одоо тэр лайв дэрч байгаа тийм байхгүй гэж хэлсэн шүү дээ. Тэ таны харсан тэр нэрийн дотор юу хийх юм бэ? Та тэрийг нэгэн таар хацаа би ярьж болдгоо. Үгүй одоо би тэрийг яриад ярихаа өсөд хүмүүс нэ хаал тэр сэтгүүлчээсээ олж аав надаа. Аа. Тэ тэр сэтгүүлч нь хэн гэдэг хүн бэ? Үгүй ээ. Үний муу дурлаад яах вэ? Гэхдээ яах вэ? Тэр 38 бүх бол гарахгүй юм билээ. Яагаад? Үтг. Олон л ярьлаа шүү дээ. Одоо биднес бүгд л ярьлаа шүү дээ. Тэр би дилгээ чи, гаргаа чи гэдэг. Улс төрийн нөлөөл гол нь тэрийг дараад байна. Гүд доо улс төрч таардээ, уул өчнч таардээ мэдхгүй. Аа. Энэ гарлаа гэхэд Монгол бүхий нэр хүнд мууднаа. Тэрнээс гараагүй байсан дэр гэдэг нэг хэсэг хүн байна. Энэ гарсан дэр юм уу, гараагүй дэр юм? Энэ гарч иж энэ эдэвэрийг задлж Монгол бүх сайхан болох хэрэгтэй юм уу? Энийг тэр чигт нь хав дараад Монгол бүх энэ чигээрээ бүгшаад явах нь сайхан. Энэ хэн бүхөөс мэ гэдгийг л үзмээр шүү дээ. Тэ? Хэн тамираараа хэн тариагаар байж юу гэдэг тэ? Тэ, хэн бүхөөс мэ гэдгийг л үзье л дээ. Хэн яаж хөдөлмөр хийж хэн ааж яажсан мэ гэдгийг л үзье л дээ. Түүнээс бол тэндээс нэг төрөөс нэг тэтэр тэргүй биднес төрийн цолтой. Тэр юунаас найгаад
артам төрийн над тэднес бууцралч үнэхээр одоо уучлаарай одоо тий байдаг бол тэднес хөлгчч байдгүй бол би ярьсандээ одоо тэр сэтгүүлч сэтгүүлчийг яриад өгч сэтгүүлч хариуцлага өгөх юм уу тий таавал тэгэд ихсэн байл шүү би одоо тэр нэрсийг хараад тийм юм дотор барилж ийсэн аа бодохоор би бол нэг төр хоёр шүүгэрчнэ гэдэг бол бас бүх вэжэ гэж ярьсан байл би ер нь тэр 38 одоо тэр байж хад одоо дахиад 41 нь гарцсан байгаа үст дээ тэгээ энэ ч одоо энэ хитгэн бүх дотор би шүүгэрсэн хоёр шүүгэрсэндээ бас бүхэл байсан байгаа үст тий одоо эн чин чамд одоо би ойлгомжтой ярил дээ за 2009 онд би шүүгэрсэн 2009 оноос хойш пакс авч байгаа тэм тэгж байгаа 2021 онд авсан тэгэхэд 182 шүүг байт яханд аа нэг жилд 16 гооц тэг ингээд 182 шүүг байхгүй жилд чи 16 шүүг 16 хүн шүүгэрч штэ аа за тэгж бодлаа хэд 182 шүүг болж байгаа за 182 дотор одоо санжи авраг гэхэд нэг 78 шүүг үрцсэн. Мөнхөт нэг 78, гончиг нэг 78. Биений 2. Тийм үү? Одоо манай үеийнх нэрээ л тийм содном ихэд одоо нэг бас 78. Нэг 5 6 тийм үү? Одоо манай нэг талигач нэг 5 шүүхтэй тий? 4 шүүхтэй. 4 шүүхтэй. Тэгээ ингээд бодхоор чи ингээд давхурсан доогоор 109 бүх байдаг. Сэний бооц. 109 бүх шүү. Талаас ах. Кого 109 бүхэн шүгүрсэн байхгүй. Аа, шүгүрсэн бүхэн. Одоо би хоёр шүгэр. Минийх одоо тэр 182 чи хоёр удаа бацыг орсон ба шүү дээ. Тэг ингээд 109 бүх. Одоо гараад байгаа нь 41. Аа. Болсон биз дээ. Тэгсэн аль бие ёсоор зарлагдсан тийм. Тэг тэр удаага 38 байвал яах юм. Хит үлдэх гээд байгаа. Тэгэхэр чи нийлээд нэг 80 бараг болчихно. Тэгээд 108 бүх шүү дээ. 108-аас 80 хасгарч нэг 20-д нь үлдэх гэж байна. 20 гаргах нь тий. Агуу тав байгаад. Ингээд бодохоор нэр бас. Одоо тэр 38 бүх шүүр байхгүй гэж байна шүү дээ. Байхгүй. Аа. Аа, одоо тэр одоо юу нөх вэ? Баатар хүү гэдэг хүн хэвэл мэдээллийн дарга нь байсан шүү дээ. Атагийн. Аа. Тэрийг архивыг буцаад үзэх 38 бүхийн юм ирсэн, пакс ирсэн шалгаж байна. Бара дараа 7 хоногт яа наа баг тийм ярьчлуу яа би боолд яж магадгүй шалгаж чинь гэсэн тэр хевлэр зарсан тэр одоо юм шалгаж ийсэн бол хааш явсан бэ одоо би ч нэг ингээ хардаад байгаа юм шиг чи ч хардаад байгаа юм шиг тэр 38 байвал байгаа байхгүй бол байхгүй гэдгээ задлах хэрэгтэй байхгүй тийш тий нэгэнтээ нийгэмд анханасаа өөрснөө мэдээлэл хийчээ тий өөрсдөө мэдээлэл хийчээд нөгөөх нь ингээ хөөгөө явсан хүмүүсийг ингээд муу мухагаар харагдуулах гэж байгаа юм шиг тийм байхгүй л гин тий. Наа чи зүгээр зохионмол юм л гин одоо тэгэл ян зан зэл юм болж хувирлаач сүултээ тэгээд. Тийм байхгүй харин. Тий би зүгээр бүхчүүдийг боддог байхгүй. Хэрвээ манай бүхчүүд энийг одоо эсэргүүцээд энэ зарлаасаа ингээд монгол хүн сайн сайхан болгоос гэж бодож байгаа юм бол зүгээр нэг ингэж бүхэн албанд доо шаардаад байх шүү. Өөрөөсөө ингэж жагсаалт тэмцэл хийгээд одоо юу вэ? Нэг аймгийн нэг дэвжээс хэдэн бүх гарах юм. Нэгдэн нийлээд тэр газар нь очиж жагсдаг юм уу? Албанд доо шаардлага тавиад холбоотойгоо хамтраад холбооныхоо нэрийн өмнөөс жагсдаг юм уу? Яад ягаад тийм юм өрнүүлждэг үл ирнэ болдгоо юм бэ? Яг нэг гай газар дор хамаад дотроос гэж юм болцсон байхгүй юу? Аа. Яг хэвлэлийн баг хурлыг л корона Монголд ороод ирсэн. Хэвлэлийн баг хурлыг л та нар бүхэн албанд очил тэргийг өгсөн шүү дээ. Тэгээ марааш нь хөлөрөөд явсан шүү дээ. Аа. Монголд корона юм вирус илэрлээ гэд. Аа. Тэгээ 2 жил явуулж байгаад нэг дунд нь тавьсан шүү дээ. Аа. Корона вирус л 2 жил одоо явсан. Тэгээд одоо сүүлдээ ч хүмүүс одоо ингээд яг үндэ ингээд бүхий олоо молоо нэг иймэрхүү яваад тий. Ингээд ирэхээр бол заац зэрэг болилгд. Сулардаг ч юм байна. Биднес бас тэгэл одоо наад мээр болох шиг хэрүүл дөрвөл хил тэмцээ хийгээд яваргүй байна. Тий. Эч бас Монголын завсралсан ч гэсэн 100 100 нэг жил болох гэж байна. Одоо ингээд сар гарангийн дараа бэлтгэл сургууль гарах гэж байгаа чинь одоо бас энэ хоо хүний бүх хүний хөвч гэсэн бас нэг
хэрүүл дурул хийгээд байгаа шүү дээ. Цаада опенгийн асуудал юм байт юм биш. Хоёлаа одоо чим болсон наадам шиг иргэд орсон. 2009 оны улсын баяр наадам гэж одоо тэр жил чинь нэлээ бороо хуртаа их сайхан наадам болж исэн санагддээ. Тэгээд тэр наадамд одоо 3 4 5-ын даваа тухайн үеийн улсын 3 зааныг цуулан давж одоо Монгол улсын начин хэмээх хэрхэн мөндтэй сайхан цолыг хүртэж төрийн цолтой бүх болсон. Энэ наад маныг иргэд сайхан дурсааш та. Аргачаар тэг зам багтныг хайсан тий. Тэр юм сүн заана нутгийн харна тав даваа сайхан ч болсон шүү. Тэ багш өдрөө. Их Монгол Улсын 803 жилийн өмнө үндэсний хоёр наадам ардын хэл сургалын 88 жилийн өмнө хоёр наадам хүч төхөөрөмж барилгааны 5-ын даваа хүрлээ. Залсын зан Багийн Мөрөнд байнгын ярсан бацаа яваа хурдтай хутгаад Монгол Улсын нэгэн зүйн ярсны өнгөсөн барилгааны таа ухаар утлаа. Сазо. Ми тавчтай хандж үзэх юм. Хай сайхан уу та. Ходоны хэлээ. Яаж яаж юм жоо сайхан хатаа гэж. Ах тэгэл бас нэг начин цал авчаал бодчихч бас л том өөр хариуцлага тий. Одоо би гадаа гараад бас хүнтэй яаж харьцах вэ? Бас л их том үүрсэн шүү. Ер нь байдал амгийн арслан байхаас хэр өөр болдг юм бэ? Амгийн цолтой байх, усын цолтой байх хоёрын ялгаа хэр гарч ирдэг юм бэ? Эндээс эхлэн. Ялгаатай шүү дээ. Цолондоо эзэн байх гэж барилдна. Яслан бол бас усын цолноос бас чийж мэдж байгаа. Нилэн бас тийм хариуцлага бах та бас ирэн бах тал цол шүү дээ. Усын цол гэдэг нь бол бас тэр одоо энэ 3 сая хүнтэй ч нэг 200 хүн л хөөс шүү дээ. Аа тэр үү тий. Тэрний нэгэнд нь орж орно гэдэг бол бас л өв зөө. Тэг гараад бас ард түмний хөндлөл хүлэн. Тэг тэр цолонд бас дүрэн барилт гэдэг бол бас нэлээд хариуцлага шүү дээ. За хоёла би таны тэр 15 оны наадамд одоо 5-6 давсан. Тэрний бичлэгийг танд үзүүлье гэж бодоод байгаа. Хоёла тэрийгэ харж байгаад нэг тэр наадмыг нэг сайхан дурсуул дүр зураг илүү бодтоор орж ирэх бах тийм ээ. Эрэхэн хүн дэд үзэгч дээ. Хэмэрэлтэн бол ихэд ойрхон болсон да. За, баг барьц задрах агшин дахиад мордсон. Мушиглаа. За, ихэл ойрхон болсоч дээ. За, хэлмэг төрүүлж өрсөн байна. Хавд аймгийн чадмал сумын харьяат хавд үхэн дэвжээ хүч спортын хорооны мөнх улсын ачин ямагийн бацаая улсын дарахын авраг өсхөйраар тав давж төрийн хоёр наадандаа шөнгөрч Монгол улсын начин цолон батллаа. За ингээд 2015 оны улсын их хоёр наадамд цолныхоо даванд дахин нэг удаа гарч ирж дарахын авраг өсхөйр гэж одоо хангар сайхан аврагад амлуулж барилдаад тэр үнээр тав давж чин цолон батллаа. Энэ барилдаан нэг ер нь тухай үед тий. Тоёрын дунд нэг юм ямархуу уур амьсгалтай ямар барилдаан болоод өнгөрч ийсэн. Тав дээр бол усгаар өгтөө. Гэхдээ нилээд барилцсан. Юу батдгүй шүү дээ. Удаанч барилдсан даа хоёр тий. Харахгүй шүү дээ чи тавын даваа нэхэнд цолоод дуудвал тавын даваа дуусч яхад ойлхно зөксөө үлдсэн барьцсонгоо зөксөж ийсэн. Чи бас л мөндө үргэлж ийсэн барилдаан болж байна. Тэгээ тэр жил нөгөө ядчих нэг нэг хиймэл зүйл хавтагдчихсан байхгүй. Анхны нэг нэг зүйлг тавиад хүн гараагүй зүйлгэн дээр чинь бид нэр гарцсан. Тэр жил бас нэг жоо гантаж хэлсэн. Тийм.
Тийм гантай байсан. Морсор уралдаад бас нэг эндэж мэндэд. Тэгээд дээрэс нь шороо мороо ихтэй тийм жирсэн. Доороос нь ингээд барилдаад ингээд дээш харахаар манагаад идэг. Яг нэг ингээд хаймар ингээд. Үнэртэй дүү. Хаймараар амсгалж байгаа юм чи. Тэгээд тэр жил бас түүхэн зургууд бас байдсан шүү дээ. Цагдаа нарыг харавцтай зайлвал. Мордроос бобор болцсон. Ганта жилийн наадам шүү дээ. Ямар нэг ингээд шороо таастал. Тэгээд шороо таастал тийм зург байдаг. Яг тэр жил энэ цингэл төхөрөлд энэ зүйлэг төвсөн байхгүй. Тэр чинь бас наадам ус мөнхөнд дивсэд энэ бараг тэр хүн амьтан гараагүй мэнэс барилдсан юм билээ. Тэгсэн чинь зүгээр 3-ын 2-ын даваа дуусчихэл гэртээ ирээд толгой өвдөд мөс үлдээ болохоо сүүх өрүүлж байгаа дундчдаг байхгүй. Аа. Одоо мөн барилдах чинь үгүй чинь сүү цагаан идэв те. Бас яхон нэг аваадаар өмөлчин хатуулдаг бас хэцүү шүү дээ. Тэгэхээр таг сүүгөө дундчдаг байхгүй. Тэгээ марааш нь очиад барилдаад өглөөг үрч бас нэг сэрүүн хүн бас мэдрэгдэг өнгөрсөн. 3-ын даваа маа. Тэгэл 4-5 Суга 7-ын даваа хүрт барилдахад л дээр өгдөг. Тэг яг үдийн аагам халуун болчихж байгаа тийм. Үдийн аагам халуун. Тэгээ дээрэс нь тэр хөвч гаргаж барилдаж байгаа. Тэгэд тэгээ барилдаж байгаа нэг байнгын доош хаан. Тэр мого амар цорог гарч ирсэн тө. Тэр бол үнэхээр хүндч нэ барилдаа хийсэн. 7-ын даваа хүртэл хүндч барилдаа хийсэн, олонч барилдаа хийсэн. Тэг дээрэс нь тэр нэг жоохон шин хийс юу девчээ жоохон хүндэл барилдаа байсан. Өндөр аврагтаа ер нь та яаж барилдаа гэж бодож харсан? Сөх аврагуулт ихэд одоо улсын цол хүртснээс хойш 95 оноос хойш 2015 гэдэгч 20 жил улсын цолтой барилдсан байж шээ. 40 гарцсан нас тийм ээ. Та бол одоо дөнгөж ууч гарч явсан баг. Арахгүй одоо битээс юм ч бас нилээд нас ахын ахтаа бас нилээд нас зөрүү байгаа. Тэгэл өстэй байдгаар тултал үтсэн л дээ. Гэтэ бол алах их том аврах юм шүү дээ энэ цагийн. Одоо энэ цагт бол 4-4-сэн дараа аврах юм бол өсгөөр аврах шүү дээ. Сүхт аврах гэхэд 3-4-сэн. Тэ. Сүүлчийн удаа шүвгөрөх байсан баг таныг тэнд тайсан бол тэ. За арай тийх байсан байхаа. Тэрнээс хойш шүвгөрөөгүй. Тийм баг. Тэ. Тэгээ бол одоо энэ цагт хамгийн одоо жүдэг төгөл төр аврах юм бол одоо сүхээр аврах ойлгой яах вэ? Дөрөв удаа усын яг дөрөв удаа төрөвс дарахаа аврах цол авсан хүн үл энэ хүн. Сайхан аврах хүн л дээ. За тэгвэл хоёул 6-гийн даванд утсаар аврах та барилдсан. Тэр барилдаанд чи одоо нэг харч. Зургагийн даванд улсын аврах цолонд зүтгэж явсан тухайн үеийн шилдэг залуу Арсланамлаад автсан. Тэгээд барилдаа нэг юм болол өрнжиж энэ барилдааныг таа нэг дурсаач. Юу нөх вэ? Энэ бол миний бэлдэж ирсэн мэх. Тий. Хинд бэлдэж ирсэн. Яг би хинд энэ гэж бэлдэв. Ер нь юм. Ер нь ам тавьсан газар нэг юм байгаа гэдгийг бэлдэж ирсэн мэх. За. Тий. Би одоо энэ алтан гэрэл харцсан. За энэ ховдын бөхчүүд бас тэгэл ингээл ганц нэг бөхчүүд хийгээд ирэн болж исэн. Тий. Ер нь наадамд чинь бас нэг хүн ногттой очно гэдэг шиг. Ер нь бол миний бэлдэж исэн бэх. Нилээж бэлдсэн. Нилээж сайхан морж исэн. Тэгэл яг ингээл зөрүүлэл тал тарахгүй гэж зөрүүлэл яхад зөрүүлж чинь гэж гуртандаа гэдэг юм би төлөвлөж хэлсэн бэх юм. Тэгтээ бол яг тэр бөхт энэ бөхт гэдэг юм бол баа. Тэгэл ер нь амлаад авахаар за гарахта энийг л нэг хийндэл гэж бодов. Гөө ерөөсөө л явцын дунд яг ороод ирэхэд яг энэ хорсон чинь мөр хүн ер нь бүх хүн тиймдээд шүү дээ. Надаас уснаас тэгш ярих байх. Аа. Яг сандарч ингээд барьцаавал ингээд явж ихт бол л ороод ирэх юм бол шууд л хийдэж шүү дээ. Аа. Тэг ер нь монгор хордон сэтгэн монгор хордон хөдлөн шүү дээ. Аа. Тэгэл яг бит
тэр баруун залгасан их нэлээд зүүн залгасан тавилтсан. Тэгээ баруун залгаад ингүүтэл толгоогоо зүрх зүүн болон гутал би давлаад татсан шүү дээ. Аа. Тэ. Эрикитер бол харин я хинд энд гихгүй ер нь төрийн наад нэг хэрэг болох мэхтэй л гэж мэдчихсэн мэх. Яг л хэрэг болчих тий. Яг л хэрэг болсон. Энийг бол би нуугаад явах. Тэ бол нэг бэлтгэл дээр бол нэлээд үнд хийж утсан байсан. Өөрийгөө ер нь давсан гэдгийг яаж мэдсэн? Дээр нь байсан байж тэр хүн ингээд тонголтоо тохолдсны тайр нь өөрөө яаж мэдэрсэн? Тэгэл гүнгөө явцсан ш та. Ингээд гудтад ингээд дарахад хоёр тохон үс ингээд даа мэдгэчлээ ш та. Тохолдсон. Аргуус чигтэй ингээд тоо гарчаа тий. Тэг бид энэ л хайчиггүй явцсан. Ер нь бол яг унсан хүн, хайсан хүнийг өөрөө мэддэн ш та. Аха. Эсвэл аврах тэр ингээд хамт ингээд тавын ноон ингээд хүмүүсээ явж ууз. Аха. Тэгэд миний гар ингээд доор явж байхдаа би гараа татчихсан байхгүй тий. Аха. Тэгэл ах хаврын тохоо хүрээд би хурж байгаа мэдчихэж шүү дээ. Авар болоос би эхлээ хатчихгүйгээд одоо яг ингээд телевизэд бол харагддээ шүү дээ. Би эхэлчихүүдээ гээд. Аа. Яг миний ажилчсан. Би арай эхлээ хурччих боллоо тэгээд. А тэгсэн юм. Тэгээд яг дийлгсэн дэр бас тодорхой гараад ирчихэв. Аа. Аваргүй авар болоо хэлсэн. Одоо би эхлээ хурччихгүйгээд тийж хэлсэн шүү. Аа. Тэгсэн чинь өөрийн зэцүүд нь дийлгэх цаарай дийлгэх цаарай гээд дийлэлсээс надаас үл хэлгүй хурцсан гэсэн л дээ. Аа. Яг тэр шиг бол яг рефлексээр ингээл дараал ингэж яхад бол хүн тохолч өвдөлч өвдөлч хүн мэдэн ш хүн өөрөө бас унснаас мэдэн ш тий. Тэгэхээр ер нь зүгээр яг маргаан гэдэг бол маргаан гэдэг бол хувь хүний л өөрийн юм байхгүй юу. Хүнс бол яг хоёр хүн ингээл зэрэг явжгаад ямар ч хүн өөрийгөө би ихлэд унсан гэдгийг мэднэ. Ямар ч хүн хайцсан гэдгийг мэднэ. Хүнс бол ингээл нэг гарч ирэл би ярэ нэг гисэн чи гисэн үгүй байхгүй. Яг хүн барилдж байгаа тохиолдол нэг өвдгөр атгаал чааш ингээл бас л барилдаа хийцэн гэдэг мэдтгэл байна. Өөрөө мэдхгүй зүрхс гэдэг нь мэддэн шүү дээ. Би л мэддэг. Манай уухийн л мэддэг. Өнөөдөр чинь бацяа улсын гэрсэн бацуураар 6 давж Монгол улсын харцаг судлын явцыг ангалаа. Дулгуур төрийн 2224 их Монгол улсын 809 ардын хувьсгалын 94 жилийн ой үндэсний хоёр наадмын хүч төхөн барилдаан 6 давж харцаг цолны болцол ангасан бөхчүүдэд Монгол улсын ерөнхийлөг цахиаган элбэгд орж цололгож өнөмлөх энгийн хэмжээ гардуулж баяр хүргэж байна. Задгаар үзэгч төмнөгээ дүнгээс Монгол улсын харцаг хэмээг цолны болцол ангасан Ховд аймгийн Чандан сумын харьяат Алан баатар уулзалж байна. Сэтгэлээ уулзахгүй юу? Аа за баярлалаа өнөө. Өнөөдөр харцаг цолны болцол санглаа. Хажуусаа Эх ойл ажил хийдэй. Энэ зүүн одоо нутгийн одоо том ая болох гэж байна. Хорд аймгийн чадвар сум 90 жилийн ая гэж байгаас нутгийн хаанлонгод нь сайхан билэг байна. Яг нутгийн нутгийн 90 жил одоо нутг бол тэгэл нутгийн зүүн олон да сайхан надраа гэж хэлээ тэ. За сайхан баярлаа. За баярлалаа. За. Ингээд 6 давж нэгэн насаараа өглөн барилдах харцаг гэдэг одоо эрхэм сайхан цолны эзэн болсоо. Ер нь тэгээд энэ цолоор дуудулж энэ цолтойгоо барилдах ямар байна вэ? Хүний бас том өвзөө юм да тэгээд. Улсын арцхыг ард төмнөөс сайхан өглөөлө дуудулж ирэх гэдэг бол бас миний хувьд эрт тэр хэрэг. Миний бас тэг энэ нэг 10 хэдхэн жил хөдөлгөснийг Монгол улсын төр хөндөр одоо булцал ханга төр над цол гэж ард төмнөө хүндэлдэг те. Ийм цолтой байгаад болох байрлдаг шүү дээ. Тэ. Бидний яриалцлага бол одоо үгээр өндөрлөж байна. Тэгээ одоо манай Монгол төмөн маань 100 жилийн ойгоо үнжсэн ч гэсэн энэ жил 101 жилийн ойтойгоо хамтдахын тэмдэглэнэ гээд бас ер нь одоо наадма хүлээгээд тогтлоод ингээд суцгааж байна. Бүхчүүд маань ч одоо бэлтгэл сургалтанда анхаарлаа хандуулад удахгүй бэлтгэлдээ гарцгаах байх. Тэгээ нэвтрүүлгийн маань хамт морилн саатсан танд их баярлалаа. Тэгээд ардын хувьсгалынхаа 100-101 жилийн одоо энэ төвхөд сайхан ойд одоо сайхан наадараа гэж сэнгэр өг таныг одоо Монгол бүхийн суцгаан хямар
өндөвөө жоох юм ярил өргөё. За баярлалаа.